Дельта багийн гишүүн Сүрэнд орж. Сүрэнд орж дамжилтсаарэ. За Монголын автобус мастеруудын холбооны тамирчин байгаа. Бурхан үүнийг хүнд эхний удаад нь үнгүй өгдөг, хоёр дахь удаад нь мөн үнгүй өгдөг, харин гурав дахь удаад нь хүн өөрөө худалдаж авдаг гинэ. Тэр нь юу юм болоо? За Сүрэнд орж хил бас байна уу? Ним байгаа. За хил бол байгаа. Тийм Монголын автобус мастеруудын холбоо гэхээр одоо Бартад замын хуу яах юм? Монголын автобусуудын холбоо Бартад зам яг жип, мотоцикл бүх төрлөөр. Таны хувьд аль спорт орж? Би одоо Бартад зам оролдоно. Кросс болж. Кросс оролж. Өөр айхтар шаврын дэгүр дахиаддаг. А тий. Одоо олон улсын тэмцээн нэвтрээд ордог уу? Орно орно. 100 болох манад одоо олон улсын чанартаа 4-5 тэмцээн болдог. За тэнд л ордог да. Аралын, дандаа аралын оролцдог. За ингээ өөрөө мэдж байгаа юмыг бол сайхан ярьцдаг юм байна л да тийм ээ. Мэдхгүй юм дээр бол чимээг болчоод байгаа. Яг уул мэдээд байгаа хэлж чадахгүй байна. Харин би бас мэдээд байна. Бас танд хэлж болохгүй болчоо суугаа тань л да. Бурхан бол хоёр хуу удаа л үнгүй өгнө. Гуравдахын та өөрөө мөнгөөр авна. 1 2 3 аа. Энэ үг нь маш амархан асуулт. Харин байгаа. 1 Хойлбүргүй ч гэсэн тог очно гэдгийг сануулчих. Цаашаа. За гэхдээ хүлээж байгаа юм уу? Нэг ойлгүй юм шиг. Тэний 23 аа ойлгүй байхгүй. Ямар ямар ойлгүй байна? Ямар ойлгүй. Эх би их гоо. Хин шүд үү? Шүд. Шүд байхаа тий? Шүд. Манай амир ихтэй байна. Тий, дана аз вагийнхан бол ерэн сайн байна. Одоо яг өөр юм байна. Нэ, одоо эхнийх нь бол сүүн шүд тий? Дараагийнх нь дэш сүүн шүд ч унаад. Ясан шүд. Сүүдийнх нь өөрөө. Тэрийг бол бурхан өнгөө өгч чиж байгаа. Гурав дахь хиймэл шүдийг бол өөрөө бодолдож авнаа.